Сайн ба сайн үзэгчдээ өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр кофе юу цай юу булангаар үргэлжлэн та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Студид хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зөвшөөрлөө та бүхнийг танилцуулъя. Аялагч продюсер Ган Үлзий, Монгол Улсын Урлагийн гавц зэтгэлтэн аялагч Төлгөн, Инкрус Хурд Далайн аяллийн клубийн олон улсын захирал Мөнхөй Саглан, Инкрус Хурд Далайн аяллийн клубийн маркетингийн захирал Цэрмаа болон Наран Туянаар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайн хамарсан уу? Тэгэхээр шинэ он гарлаа. Бид бүхэн бас дэлхийн нийтээр тархаад байгаа коронавирус улмаас бас аялал гэдэг зүйл маань түр хойш тавигдсан байлаа. Дэлхийн нийтээр хойш тавигдсан байна. Тэгэхээр одоо яг энэ ирэх шинэ онд бид бүхэн бас энэхүү коронавирусыг гайгүй хумж чадаа, дэлхийн нийтээр алхам алхмаар бас алхам үе шатуудтайгаараа үйл ажиллагаа үйлчлэгийг газруудаа нээж байна. Тэгэхээр та хэдэн минь ховд аялын тал дээр хэрхэн яаж хамтарч ажиллаж байна? Энэ жилийн аялын төлөвлөгөө бас юу байна вэ? Одоо манай далайн аялын клубийнхэн юу хийх гэдэг ихэр 4 сар тийм олон улсын чуулга уулзалт болох юм байна. Тэгээд ер нь аяллууд нэг 2 сар, 3 сараас бол нэлээд идэвчээд эхлэх тийм прогноз байна. Гэхдээ яг урьдчилан тааж болохгүй ч гэсэн ер нь бол бас нэлээд ирч хүчин сулрцсан байгаа юм гэж би ойлгосон байгаа. Тэгээд яг бид нар бол долгио хавтаар бол хамгийн сүүд нэг 19 оны 12 сард явлаа шүү дээ. Бид нар туркер явсан. Тэгээд тэрнээсээ хойш ер нь 2 жил ер нь бид нар бүгдээрээ хоригдцсан байж байгаа. Одоо болохоор битэрийн хувьд одоо манай энэ хурд далайн аялын клубийнхэнтэйгээ хамтраад энэ 2 сарда амжилт 3 сарда битэрийн хувьд одоо Америк нэгдсэн улс энэ Европ орч юм уу энэ гоё нөгөө нэг том байшин онгоц байгаа шүү дээ тийм Титаник онгоц тэрнээс чи 10 дахин том онгоцоор битэр нэг аялаад тэнд дотор чи нэг 10 хон чи 20 хон чи яах уу гэсэн бас энэ клубийнхэнтэйгээс аялыг гэсэн төлгөөгээ гаргаад явж байгаа. Тэгээ манай клубийнхэн болохоор бас ямар шихэн арга тактиктай ажилтсан юм бэ гэхээр ер нь далайн аялал гэхээр л одоо олон хэдэн жилийн өмнө л хэд дандаа баян хүмүүс баячууд амьдардаг. Тэнд дотроо казино тоглоо сайхан ингээ байж идэг гэж ойлгодог байсан. За битэрийн одоо ойлголт төр юу вэ гэхээр бас энгийн одоо бас ард иргэд бид нар ч гэсэн сайхан аялла тэр тансаг сайхан аяллыг үүсэх боломжтой байт юм байна. Тэгээ энэ талаар бас манай энэ клубийн нөхдүүд. За дойлын ах маань бас нилээн бас гадагш яг тэнсний хувьд бол бас их гоё ярих байх гэж би бодож байна. Бидээр ингээд аялын тойрог завсрал. Гэхдээ манай гам үлзий бол зүгээр суугаагүй. Дотоодын аялал жуулчлал бас одоо дэмжих зорилгоор аялын тойрог нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хийсэн байгаа. За бид хоёр бол одоо юу гэж юм ихлээ саяны гам үлзий хэлдгээр далайн аялал хурд Инкрузис хурд гэж ойлгож байна. Өөр инкрузистэй андуур гэж бас хэлмээр санагдчих байна. Тэгээд юу гэж хэлэх гээд байна гэхээр бид нар монголчууд урд нь бас нэг телевизээр ганц нэг гарсан санагдтыг. Ер нь ийм круиз гэж одоо шинэ дэлхийг тойрох аялал гэсэн утгатай үг шүү дээ. Круиз гэж юу нэмар юм байт юм бэ? Далай дээр яаж аялдгийг тэр том хотууд одоо хөлөг онгоцон дээр ингээд явж идэг. Тэнд бүх юм байдаг. Бүх одоо үйлчилгээ. Би өөрөө зүгээр явж үзэв. Би онлайн хувьд аягүй их судалдаг. Нэг аялагч, аялал сонирхтын хувьд маш их судалдаг, сонирхдаг. Манай гав үзээ бол бас жижиг онгоцоор бол явцсан байдаг, тийм ээ. Одоо бол энэ нэр юм хот гэж яриад шүү дээ. Хот явж идэг одоо манай өвлөг шалан сонирхолоход бол баруун 404 замаас баруун 4 шуудан хүртэл одоо тийм дистанц гэж ойлгодог зайнд тийм том дүүрэг шах юм явж идэг. Тэгэхээр тэрний нэг гайхамшигуудыг бид нар бас нэвтрүүлгээр аяллийн тойрог нэвтрүүлгээр нэгдүгээрт үзүүлээ таниулъя. Монголын зөвхөн одоо мөнгөтэй нь явдаг даач биш. Тэгэл зэрийн ард олон бас юм үзэж нүд тайлж дэлхийг тойрж аялж далаа гэж юу гэдгийг, далайн бомтууд гэж ямар юм байдгийг, хотууд нь ямар байдгийг сонирхуулах юм нэг танин мэдхүүн тийм нэвтрүүлэг бэлдэх эднэртэйгээ хамтраад одоо манай энэ клубын гишүүд захир бүсгүйчүүд байна. Эднэр та нар технологийн ярьж өгнө. Яг одоо яаж хаашаа хандаж ярих уу? Тийм учраас юуны хувьд бол бүх юм байдаг тэр онгоцон дээр тэр хот байгаа учраас тийм ээ хот гэж ярил л да одоо. Тийм учраас хөвгөх шухттайгаа чаялж болно. Гэр бүлэрээ найз нөхд одоо бид нар жишээлбэл том
баг болоод аялье гэсэн юм нэг ясны уриалж штэ монгол монголчууд гэдэг зүгээр ковидын хувьд бол бид нар бол яаж таах уу яаж мэдэх үү юу болох вэ яг хөө энийг бол бид нар баттай хэлж мэдэхгүй байна гэхдээ ерөнхийдөө бол энэ сүүлийн үеийн мэдээллийн оны эцэст яригдаад байгаа байдал дэлхийн хүн төрөлхтний энэ өвчин эмгийг бол нэлээд гайгүй болох болтой юм. Ер нь төв инкризис өөр хийдэг тэр том компаниуд нь бол их тийм одоо найдвартай юм ярьж байгаа шүү дээ. Тийм ээ та бүхэн тэр өдөр болгон мэдээлэл авч байгаа. Тэгээ би юу гэж хэлэх гээд байна вэ? Манай энэ бүсгүйчүүд одоо яг ингээд арийн технологи хандах яаж одоо энэ аяллыг зохион байгуулах юу хэрэгтэй вэ? Яг энэ бүх мэдээлэл зөвлөгөөг бол энэ нэвтрүүлгээр гарч байгаа энэ хаягаар хандаад эсвэл офис дээр ирж болно шүү дээ. Нөгөө Incruises хурд гэдэг те 70 аяллын хурд клуб гэдэг 70 аяллын хурд клуб шүү. Манайхан дахиж машины хажууд. Тэ нэстэг машины хажууд бол офис нь байдаг. Тэнд ирээд мэдээлэл аваад тэнд бүртгүүлээд одоо цаашаа маш нарийн юм байгаа. Тэр нь манай энэ компани одоо яг гардан хариуцах бүсгүйчүүд ярьна баха гэж бодож. За сайн байцгаана уу та бүхэндээ шинэ оны мэнд төргий. За тэгээ манай клубийн одоо гишүүлчлэл болсноороо бид нар 50% мөнгөлтэй буюу тухайн хөлөг онгоцон дээр байгаа одоо 30 гаруй нэг төрлийн үзэр үйлчилгээ ер нь бидний аялалд зориулагдсан цогц үйлчилгээл тэн дээр байж байгаа. Тэрийг бид өөрийнх нь энэ клубийн гишүүн болсноор хямдралтай өнгөр одоо авах гэр бүлээрээ аялах боломжийг идэлнэ. За мөн одоо манай компани чинь 2016 онд одоо үйл ажиллагаагаа эхлээд өнөөдөр 6 жил болж байгаа. Энэ хугацаанд бол 180 орнд үйл ажиллагаагаа явуулж исэн бол өнөөдөр 194 орнд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Манай одоо Монголоос бол яг энэ хөлөг онгоцон дээр аялаад ирсэн Манлаватар гэдэг одоо тийм маягийн Манлаватар мөн аялаад ирсэн. Дараа дараагийн хүмүүс одоо 22 оноос эхлээд аялахаар одоо плэдэ захиалчихсан. Одоо бид нар ч гэсэн одоо ер нь 5 сард ингээд баг командаар аялнаа гэд ингээд төлөвлөсөн сууж байгаа. Тэгэхээр би монголчуудаа өнөөдөр тийм бид нар энэ клубийн гишүүн болоод нэг дор хэмжээний мөнгө зарах биш хоримтлал үүсгээд аялаарэ. Тэгэхээр бид нар энд хөлөг онгоцон дээр байгаа бүх үйлчлэгээ гэр бүлээрээ одоо жилдээ нэгээс хоёр удаа аялах боломжийг хэтлэнэ. Миний хувьд болохоор зэрэг Америкийн нэгдсэн улсын Инкрус гэд маш том одоо дэлхийн 190 орныг хамарсан ийм аялын клубт 10 сард бол би элсэж орсон баа. Тэгэхээр 10 сард би орохдоо бол энэ компани тэр удирдлага, менежмент одоо дэлхийд дээр явж байгаа бүх круз компаниудын хамгийн номер 1 компани, хамгийн тийм ихтгэлтэй компани байсан учраас би энэ клубт элсэж орсон. Тэгээд надад нэг юм маш их таалагдсан. Ягаа тэгэхээр бидний одоо хуримтлуулсан мөнгийг нэг дахин өсгөж өгдөг. А би болохоор зэрэг зөвхөн аялах гад тэр нэг дахин мөнгөө өсгүүлээд сайхан аялалд гэр бүлээрээ явъя гэд очсон. Очоод би танилцуулгыг сонссон чинь бас энэ компани гоё менежмент байдаг юм билэ. Өөрөө бас 50% хямдралтай аялахаас гадна үн төлбөргүй аялж болдгоо гэд. Тэр менежмент надад маш их таалагдсан учраас би одоо ийшээгээ ингээд ажиллаж байгаа. Тэр нь ямар менежмент байдаг вэ гэхээр Incruise компанийнхаа одоо клубт олон гишүүдийг ингээд уриалж олон аялагчдыг нэгтгэснээрээ тэр компани маркетинг менежментийн дагуу цалин орлоготой болдог. Би болохоор зэрэг цалин орлоготой болоод тэгээд 11 сарда бага бүрдүүлж ажиллаад одоо маркетингийн цохирол гэж одоо ийм цалиг аваад ажиллаж байгаа. Тэгэхээр бид нэр энэ клубт нэгдэж ороод одоо над шиг ингээд яг олон аялагчтай болоод энэ компани сурталчилгааг ингээд хийгээд явхаар зэрэг яад гүйхээр ийм 8 цол зэрэг хүртдэг юм билэ. Тэрний эхнийхэн цол зэргийг би аваа явж байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг би хүмүүстээ бас юу гэж хандаж одоо хэлэх вэ гэхээр би хуваараа нөгөө бизнес эрхэлдэг хүний хувьд сүүлийн жилүүдэд ковидын нөхцөл байдлаас одоо улбатай хил гайл хаагдаад бидний бас бизнес жоохон тэмэрхүү байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар ийм сайхан компани боломжийг монголчуудад танилцуулснараа бас энэ компаниас ийм ашиг одоо боломжийн ийм сайхан маркетингийн дагуу орлого олох боломжтой юм билэ. Тэгээд дэлхийн нийтээр болохоор зэрэг бас энэ компани тэр маркетингийнхаа дагуу ажиллаад 1 жилийн дотор, 2 жилийн дотор, 3 жилийн дотор санхүүг эрхчлэн төрсөн маш олон хүмүүс байдаг юм билэ. Тэднийг би амжилттай хараад энэ бол боломжийн юм байна. Тэгээд би энэ ажлыг бол маш их аж аргалтай хийж байгаа. Маш их сайхан таашаалтай хүмүүст
хүний амьдралын салшгүй нэг хэсэг болох тэр сайхан аялыг би өнгөө хүмүүс санал болгоод олон монголчууд байгаа одоо яг тэр дэлхийн жишгээр дэлхийн тэр тансаг баян хүмүүсийн аялыг яг ингээд иргэд биднэрт хүрээд ирсэн байгаа. Тэр ингээд аялаар аялуулна гэдэг ингээд олон хүмүүс танилцуулгаар хийж байгаа маш их баяртай байгаа. Аятайхан сайхан амархаас гадна ашиг болж байгаа бизнес хийж болно гэдэг. Манай одоо үзэгч олон ингээд ойлгоод тодорхой нарийн мэдээлэл хэрэгтэй бол одоо манай захирал сайны бүсгүүтэй олзаад ингээд туршлага солилцоод яаж холбогдож болох уу гэдгээ одоо мэдэж болох юм байна шүү дээ тий. Одоо тэрний нэг жишээ нь манад одоо бас идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа энэ бүсгүй бас юугаар ярих сэтгэлээр ярих тий. Сайн байцгаана уу? Телевиз үзэгч олон түмэндээ 2022 оны шинэ оны мэн дэвшүүлье. А энэ өнөөдрийн нэвтрүүлэгт орж байгаа хамтран ажиллаж байгаа клубын гишүүд болон энэ аялагч болон телевизийн хамт олонд бас шинэ оныхаа мэндийг хүргье. Би энэ яагаад би Инкрус 70 аялын клубыг сонгосон юм бэ гэхээр би 2 сарын өмнө одоо манай энэ ган үлзий долгион 2-ын 1 ийм юун дээрс YouTube дээрс бичлэг харсан байхгүй юу. Тэрийг хараад би ер нь бол одоо би чинь бас нас 50 нэлен гарчихсан. Ер нь бид нар бол одоо жаргаж аялж гэрүүлэри одоо ингэж явах ёстой. Тэгээ би энэ аялыг бол сонгож мөнх хэс олон захиралтайгаа бол холбогдсон. Ингээд энэ Цэрмаа захиралаас би нэг 2-3 хоногийн дараа бид нар ч ойролцоол ингээд нэг 2 сарын хугацаанд бол ингээд энэ клубт нэгдээд ажиллаж байгаа. А энэ хугацаанд бол яасан гэхээр би бол энэ мөнх хэс олон захиралынхаа лекц энэ бүх юмыг сонсоод ер нь бол би цаашаа гишүүнчдэр ороод мөн энэ ашиг орлоготой бизнес хийх хэрэгтэй юм байна гэдгийг бол ойлгоод ингээд бол 2 сар шүү идэвхтэй ажиллаж байгаа. Тэгээ энэ хугацаанд бол би бас ингээд 5 гишүүнээ оруулаад 2400 манай эн чинь болготой зэрэг манай клубын нэг зарч бизнесийн зарчим болоод түнш гишүүнээр илсээд ингээд 5 гишүүний илсэн нөхцөлд эсүүлсэн нөхцөлд компаниас 2400 крууз долларын бэлгийг би одоо насан туршдаа энэ компанид бол дахиж ерөөсө мөнгө төлөхгүй ашиг олоод бизнес хийгээл ингээл явна. Тэгэхээр тэр мөнгөө төлцсөн тохиол тэр хүлэг онгоцсон дээр бүх үйлчилгээ цогц үйлчилгээ нь ингээд үнгүү болчих чинь шүү. Үнгүү гэж одоо тэр долларда тий багтаад байна. Үнгүү биш шүү. Би буруу ярьж байна. Манай энэ хөө клуб нэгтээд тийм ээ. Аялангаа бас ингээд ашиг орлого олоод хувийн бизнесийг эхлүүлэх бүрэн боломжтой гэсэн үү? Ямар ч мэрэгчлээ хүн байсан эсэх боломжтой юу? Энэ талаас дэлгэрэнгүй ярилцъя. Тэгэхээр энэ дээр ямар ч мэрэгчлээ боловсралтай хэн ч ээж болно. Ямар ч насны. Ямар ч насны хүн ээж болно. Ажил хийдэг хүн бол ажлынхаа заваар нэг ороод нэг хоёрхан цаг л интернет онлайн орчинд л ажиллахад бол одоо энэ бизнесийг хийж нэмэлт орлоготой болох боломжтой. Ер нь гадаадынхан ер нь байнгын яг нь ажлын хажуугаар нэмэлт орлого олдог одоо 21-р зууны шилжилтийн бизнесийг байна гэдэг юм байна. А манай Монголд бол сүүлийн үед харин аягүй сайхан шилжилтийн бизнесээ ойлгодог болоод хийдэг давхар нэмэлт орлодог орлого олох сонирхол хүсэлтэй юм болсон байгаа. Тэгээ манай хаяг одоо нисдэг машины хажууд премиум паласын 5 давхарт 506 тодд та бүхэн маань ирж бид нартай манай баг командтай уулзаарай. Та аялын тий аялын сонирхож байна уу? Түнш гишүүний сонирхож байна уу? Энийг нь ялгааг бүр тус тусад нь ялгаад ойлгуулад өгчүн. Тэгээ бидэрт бол тэр 5 цагийг тойрсон 50,000 маршрут байж байгаа. Нэгсэндээ круз аяллаар дэлхийн өнцөг болон бүрт хүрч болдог гэдгийг л хэлээд байгаа байхгүй юу? Тэгээ манайх аягүй гоё. Одоо 22 оны одоо энэ 4 сарда тий амралтын газрууд хүртэл нэгдэж байгаа. Зарим хүмүүс усан онгоцноос би айж ийна, усан онгоцон дээр аялахгүй гэдэг. Тэгвэл та манай компани клубын гишүүн болоод 100 доллар чинь таны 200 крууз доллар болж одоо яах нь вэ? Аялын хадгаламж, ер нь хадгаламжтыг манай монголчууд манас сүлийн үед аягүй сайн мэддэг болсон. Сүлийн үеийн залуучууд чинь хөөрхөн болсон шүү дээ. Аялын хадгаламж, хүүхдийн сургалтын хадгаламж, одоо гэр орондоо зарцуулах хадгаламж гэд ингээд тус тусад нь хөрөнгөлүүлээд явдаг. Тэгвэл та аялын хадгаламж одоо ямар нэгэн банкнд хадгалуулж байгаа бол манай Инкрус 70 тий аялын хурд багт ирээд хадгалаарай таны тэр хадгаламж 2 нугарнаа. Тэгээ тэрүүгээрээ та яах нь дэлхийн өнцөг бүлэн бүрт одоо тий жилдээ нэгээс хоёр удаа гэр бүлийн дагуулад аялнаа л гэдэг аягүй сайн ойлгоод авчих. Тэгээ энэ дэлгэрэнгүй мэдээллийг манай офс ирж авна уу гэж та бүхэндээ хүрчээнэ аа. Тий хаяг гарч байгаа хэ тий. Юу яах гээд байгаа шүү дээ. Одоо бид тэдийн хувьд болохоор нэвтрүүлгийнхаа шугамар яваад ер нь 4-5 улс дамжсан аялал хийх гээд байгаа. Ер нь бол одоо жишээлбэл ингээд Америк нэгдсэн улсаас эхлээд
яг хотод одоо Мексик, Гайти, Гондурас тийм ээ хэд хэдэн юм олсууд юм үзсэн. Тэгээ яг ерөнхийдөө яг байдал нэг ямар байдаг гэхээр өглөө тэр одоо Гондурас ч юм уу Мексик дээр очлоо гэхэд бид нар ус онгосноосоо буугаад тэр хотын удам жаран сайхан тэнэд юм уу мэн үзээд нутаг орных нь хоолыг үзэж аваад тэнж тэнжээд орой 9 цагт нөгөө онгосон дээр ирнэ. Тэнхтэй байж та. Тоцтой хоолыг нөгөөд гаргадаг гэж байгаа. Тэр өдөр одоо өлсөхгүй тул тэр гайдууд энэ төр нь хүлээж аваад тэр шин тэр энэ круиз тэр нөгөө төв компани ивэлт төлбөрөөр төлцсөн юм чинь тэр үйлчлэгэнд норчж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ оройдоо одоо онгосондоо ороод ирэнгүүтээ оройныхоо хоолоо идээд тэгээд бид нар унтаад сэрэхэд л маргааш өглөө өөр хотод очсон байж байдаг. Нэг байсандаа нөгөө явдаг буудал гэсэн үг л дээ, тийм ээ. Тиймэрхүү сайхан аяллал юм бас бодоод байгаа. Яг нь Европ бол метери бит хэдийнс бодож байгаа хөдөл Европ бол одоо ингээд 2-3 сараас гайгүй болчих юм шиг байна. За Америк бол одоо тэр Скандинавын орнуудынхоо Европ байна. За Зүүн Азийн круизуд байна. Африкийн хүртэл байдсан юм лээ. А дээрэс нь Америкийн хутгаар бас юу вэ гэхээр бас хамгийн том одоо тэр лаг онгоцооч ихэнх нь бас Америк нэгдсэн улсад бас явдсан юм лээ. За бид хэдийн хувьд бол эхлээд бол өөрсдөө нэг ихлээр Америкаар явчлах зүгээр юм байна. А визний хувьд бол ерөнхийдөө аялж байгаа юм бол өөрсдөө визнийхээ асуудлыг даадаг. Тэгж ийж бас аялдаг нэг ийм онцлогтой байлээ. Яг Монгол нөгөө далайд гарцгүй эндээс нөгөө нэг далайн эрэг дээр очих юм бол зардал нь өөрөөсөө хариуцсан шүү дээ. Аа тэнд онгоцсон суулаа круиз одоо юунда орчиж байгаа гэсэн. Тэгээ орчин үед бас онлайн интернет хөгжсөн манай үзэгч олон хэрвээ сонирхол энэ юм нээлттэй шүү дээ. Тийм ээ энэ круизс одоо альгуур бидний хувьд жишээлбэл юу та нарт санал болгоод байна гэхээр монголчууд нэг юм гоё зохион байгуулалтанд орсон зүг байдаг. Бид нэр цөөхүлээ. Тэгэл одоо ганц нэгээрээ ингээд явж байхаа оронд ийм клубын гишүүнчлэлт одоо бүртгүүлээд ингээд хин хиндэ ашигтай. Өөрөөр хэлбэл хурд клубд очиод ингээд бүртгүүлчүүл тэр зохион байгуулалтанд ороод ингээд явсан хамаагүй юу л да. Одоо 1000 долллараар жишээлбэл нэг 5 хоногийн аялал явлаа гэж бодоход нэг хүнийг одоо 200 нэг хоногийн 200 доллар гэдэг чинь буудал, хоол, үзэх үзүр тэнд дотор ч одоо бүхэл одоо казино бүхэл юм байдгийн байлээ шүү дээ. Казинод бол тоглоно. Тэр жетоны бол яхаар гудалж авах юм байлээ. А бусад зүйлүүд нь бол тэр орох ирэх хэдр бүх юм орчдаг. За би тэр юугийн судлаад байсан чинь дотор нь мюзикл ерөөсө театр хүртэл явдаг юм байлээ шүү дээ тий. Би одоо гол нь юугийн нэг сонирхоод байгаа гэхэлэр бүх төрлийн урлагийн бүх төрлийн одоо хөгжим байдаг гэж байгаа. Клубуд байдаг тэнд. Джаз клуб, рок клуб одоо нийтийн бүжиг юу ч байдгийн те энэ юу нь бол хамгийн гол нь нөгөө нэг зардал нь юм дотор орцсон учраас тэр үйлчлэгэнд нь хамрагдаад ингээд хөгжим урлаг сонирхож явах нь надд бол их тийм юу санагдаад баяр санагдаад тэгээд дотроо зарим нь ингээд бүр тансаг өрөөнд байж болно гэхдээ тансаг биш өрөөнд байлаг гэд нөгөө далаа руу арсан цохохгүй тэр нь арай хямдхан байдаг ч юм уу. А тэгсэн мөртөө тэр өрөөнөөсөө бүгд гарахаар бүгд адилхан ижил тэгш ирэхтэй. Тэгээ ресторанууд бараг нэг 8 төрлийн ресторан буфетээр байх шиг үлээ тий. Европ бүхэл улсын одоо ресторан хоол үйлчлэх юм газар байдаг гэсэн. Тэгээл ерөөсөө 7 хоног яг ус онгоцны юм дээр бол ажиллахад бол тэнд байгаа бүх үзүр үйлчлэгийг бол үзэж бол амжилттай өгчл. Амжилт хэрэгтэй да. Тий. Бидний далайд тэнгисийн аяллаар одоо манай Монголд бол маш олон хүмүүс аялаад ирсэн байт юм лээ. Миний пэйж хуудсан дээр одоо нэг хүмүүс аянг коммент чинь энэ хоёрын монголчууд минь боломж алдах юм бол одоо энэ хөлөг онгоцон дээр аялаж та нар үзээрэй. Үнэхээр үлгэрийн юм шиг одоо 8-аас 8 өдөр 7 шин аялаж байхад бол тухайн хөлөг онгоцон дээр байгаа үзэр үйлчлэгээ зоогийн газар янз янзын бүх юмар үйлчлүүлнэ гэхдээ үзэж бардггүй гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо өнөөдөр бол маш олон одоо аялал явж исэн туршлагатай хүмүүс бол хүрэлцэн ирсэн маа. Тэгэхээр мадгүй энэ аяллыг сонирхч байгаа за энэ хүү одоо клубд эсэж ороо гişүүн болоод мэдээж өөрийн бизнес эхлүүлээд ашигтай ажиллахыг хүсэж байгаа хүмүүстэй зөвлөлөд бүгдээрээ зөвлөгөө өгөх юм бол одоо энэ далайн аялалд явахдаа бид нэр юуг анхаарах хэрэгтэй юм те өөрийн зүгээс юу бэлдэх хэрэгтэй гэдгийг та хэд манаас олон орноо дээр аялсан туршлагаасаа үндэслээд үзэх юм бол за ер нь аялалд ерөөсө мартаж болохгүй зүйл энэ л байдаг юм байлээ шүү гэвэл юу зөвлөх вэ гавал цайхаас эхлэе ер нь бүх химиг сайн төлөх хэрэгтэй юм бэл ер нь бол хаашаач аялсан
ер нь ямар нэгэн зүйл дээр за би тэнд очиод тийм үсэх юм байлээ. За зарим хүмүүсийн хувьд би зүгээр өөртөө тохиолцсон жишээ хэлэх гээд байл та. Одоо зүүн өмд Азийн далайгаар ингээд аялж яхад зарим хүмүүсийн хувьд нэг далайн ирг дээр очиод нэг 7 хоног хэвтчихсэн сайхан байна гэж бодоод байдаг. Гэтэл үндэ дээ бол яг далайн ирг дээр очил 2 хоноо л уучт юм байл. А гэтэл энэ бол ягаад уйдах магадлал багтай байна гэхээр нэг газраа 7 хоногхгүй ингээд тойрол шин шин юм үзээд яваад байгаа болохоор их зүгөө. Тэгэхээр хамгийн гол нь хаагуур очих вэ гэдэг сайн судалгаагаа сайн их хэрэгтэй байлээ. А хоёрдугаарт нөгөө тэнд дотор ч бас их олон хүмүүсийн сонирхлын дагуу янз янзын шоу байдаг юм байна. За тэгээ тэнд дотор ч бас одоо усан дээгүүр ингээд ийм завьтай ингээд явдаг нэг ийм скейтборд гэдэг хийдэг янз янзын тийм спортын хөтөлбөрүүд байдаг. За хүүхдүүд жишээлбэл тэнд очиод уйдах юу үзэх вэ гэсэн чи Walt Disney-гийн том том мюзиклүүд үзээд явцдаг. Тийм учраас ер нь тэр явдаг байшин тэр явдаг хот дотор л орцсон гэж ойлгох хэрэгтэй юм байна л дээ. Яг нь долгиог бүтээрийн хувьд бол жижиг тэр усан онгоцуд дараа 3-4 давхар онгоцуудаар л бүтээр зөндөл явж исэн. Яг энэ удаадаа бүр одоо яг тэр жинхэнэ тэр том явдаг байшингаар нэг явчих гэсэн тийм бодолтой ингээд байж байгаа. Наранда гэх юм уу? За миний хувьд бол ер нь энэ аяллыг сонгоход бол эхлээд бол төлөвлөлт хэрэгтэй. Тэгээд ерөөс энэ круз аяллынхаа одоо нөгөө нэг хадгаламжийг үүсгэх хэрэгтэй. Манайхан бол одоо би бас сая сүүлийн пост оруулаад нэг 2 өдөр нэлийн явлаа л да нэг 4000 хүн над руу харьцаад нэг 200-300 хүн бол коммент бичээд би энэ аялалд орё гэдэг одоо ер нь энийг би түрүү бас дутуу ярьчлаа. Онлайн орчинд бол ажиллах бүрэн боломжтой. Одоо төрийн албан хаагч ч юм уу өөр ажил хийдэг бол ороо энийг онлайн орчинд энэ ажлыг бол гүцдэг. Би бол одоо захиалгаан сүүлийн 2 хоног захиалгаа ерөөсө гүцэхгүй нөгөө хүмүүстэй аялахаар хүсэж байгаа хүмүүстэй хариу юм постуудыг бас өгч амжихгүй ингээй явж байгаа. Тэгэхээр энэ аялыг бол манай монголчууд бол энэ боломжийг бол ашиглах хэрэгтэй. Эхлээд бол аялын төлөвлөлт байх хэрэгтэй. Хадгаламжаа үүсгэх хэрэгтэй. Манайхан тэр пост үчиж байгаа хүмүүс юу гэж юм хэлэхээр одоо маргааш явах аялал байна уу? Нэг сарын дундуур явах аялал байна уу гэдэг аахгүй. Тэгэхээр эн чинь одоо дэлхийн 50%-ийг тойрсон 5000 маршрут байгаа аахгүй. Тэгэхээр юусе яг ингээд 2 сард явъя гэхэд бол цахилах дууссан. Ийм байгаа байхгүй. Тэгэхээр бол энэ боломжийг бол сайн ашиглаад эртнээс төлөвлөлөөд эртнээс захиалгаа хийгээд ингээд энэ аялын клубт хүрэлцэн ирээрээ, илсээрээ, ашиг орлогоо нэмэгдүүлээрээ гэдгийг л бол одоо телевиз үзэгч аялахыг хүсэж байгаа бүх Монголын иргэдтэй л хүсэж байна. За, мөн хэлээ. За, манайхан бол ерөөсөө хэдэл мөнгө төлөөд явъя гэдээ ингээд яадаг. Тэр би одоо бас наран цай бас хэллээ шүү дээ. Ерөөсөө бол хуримтлаа үүсгэе манайх. Хуримтлаа л үүсгэсэн байх юм бол та тий хизээч аялж болно. Ерөөсөө хувийн зүгээс бидэрт ийм клубийн гишүүн болсны давуу тал хуримтлаар явдаг гэдгийг л их ойлгоорой. Тэр л юм. За, тэлгээх. Энэ сөүлөр төлөвлөлт гэдэг айгуу чухал юм яригчэн л та. Юу гэсэн үг вэ гэхээр одоо яг өнөөдөр ингээд шууд залгаад явна гэж бол байдг юм байлээ. Одоо ган үл зэвэр нэвтрүүлгийнхаа аялал явах гал энэ хэдтэйгээ бас ингээд судлал барайл яхад дандаа ингээд ижилсэн биз дээ ойрын хугацаанд тийм ээ. Тэгэхээр төлөвлөлт гэр бүлийн төлөвлөлт одоо өнөөдөр 23 оныхаа юу хийж болно тэндээ одоо нөгөө уримтлал би болгоо хойтон жил 3 хүүхдээ аваад тавуула хаваа юм шиг тийм үү одоо юу шиг тийм юмд нэгдүгээр соёл хоёрдугаар бие бэлтэх хэрэгтэй бие гэдэг нь юу гэсэн үг вэ далаагаар аялддаг тийм бас аялч чаддгүй хүмүүс бас байна шүү дээ. Далайн бид нар ч нэг юм талын монголчууд учраас тэр бол яг хоо гайгүй л байдгийн гинлэл дээ. Бид тэр одоо жижиг онгоцоор явхад бол нэг хайхтар тийм ягаад гэдэг юм байдгүй. Тийм учраас тэр төлөвлөлт гэдэг бол надад айгүй зөв санагдчихэж байна. Одооноос жишээлбэл 8 сард 2022 оны 8 сард явж явах юм аа бол одооноос төлөвлөөд хоримтлаа бий болгоод ингээд эднэрт хандаад тэр зөвлөгөө энтрийг аваад яаж яадаг юм барьдгийн бүртгүүлдэг барьдгийн энэ үхийн бүх юм ингээд та нарт нэг ясны мэрэгчлийн талаас нь зөвлөгөө өгнө л гэдэг л би тэр өнөөдөр энэ нэвтрүүлгээр бас нэмэр ажирвалж сууж ин л да би тэрийн хувьд бол аялал маань одоо гоё бүтэн гэж бодож байна тэгээд үзүүлэх хичээ тийм ямар нэгэн уд нь бол 19 онд битээр явна гэж төлөвлөж байгаад
бас нэг давагчгүй хүчин зүйл гэж юм байна шүү дээ. Ковид чи бид нар хинч тооцоогоор зүтлэжгүй байсан гинт ирсэн хүчин шүү дээ. Тэгээ бас хэд хэдэн нөхдөлтөд явна гэж тооцоолж байгаа. Тэгээ яа харахгүй 2 жил болчихсон учраас бас нэг ийм зүйл болцсон юм а. Одоо бол ингээд энэ өвчин чи одоо шовдорж байгаа юм чинь энэ 22 онд бол бүх зүйл гоё гэрэл гэгээтэй байх гэж одоо бодож байна. Цэрмаа тань. Миний болохоор бас юу гэж хэлмээр байна гэхээр хамгийн гол нь ер нь бол эрт хоримтлаа үсгэж даламжаа үсгэх хэрэгтэй аяллахаа. Тэгэхээр эрт захиалах тусам хямдхан байдаг. Одоо 23 оны аялууд гэхэд одоо маш хямдхан байгаа. Тэгээ ер нь юм төлөвлөгөөтэй ажиллах хэрэгтэй нэгдүгээр. А 2 дугаарт нь болохоор зэрэг энэ Incruse компани маш мундаг менежменттэй ажилладаг компани болохороо одоо 22 оны 4-р сарын 1-ээс эхлээд 4000 гаруй одоо дэлхийн нэртэй зочид буудлууд амралтын газрууд нэмэгдэж байгаа. Тэгэхээр ганцхан усан онгоцны аялал биш. Бид нар ийм газрын аяллуудыг одоо миний бодлоор бол дотроо юу гэж хүлээж байгаа вэ гэхээр одоо дэлхийн нэртэй гой гой ийм том шүлжээч уцус буудлууд байдаг шүү дээ. Тэд нарт бид нар бас амрах ийм боломж гарч ирж байгаа. Тэгэхээр манай залуучууд би ялангуяа би Монголынхаа залуучуудад би юу гэж уриалахыг хүсэж байна гэхээр та бүхэн бас энд нэгдээд одоо гоё хурмынхаа бал сарыг тэмдэглэж болно тэнд аа юугаа хурмынхаа ойг хийж болно амьдралдаа гоё дурсан зүйлдээсэн бүх зүйлийг бид нар ингээд усан онгоцн дээр болно тэр гоё амралтын газрууд дэлхийд нэгтэй тэм мундаг 4000 гаруй одоо зочид бодол амралтын газрууд нэмэгдэж байгаа тэнд одоо очих бид нар бүрэн боломжтой нэгдүгээрт хоёрдугаарт болохоор зэрэг нөгөө 4-р сарын 1-ээс эхлээд 22 оны 1-ээс эхлээд арай жоохон өөрчлөлт ороод их гоё тийм алтан карттай болох юм байлээ. Одоо итгэвчтэй одоо тэр оноогоо крусээ цуглуулад байгаа хүмүүс алтан карттай хайч сооны гоё ийм нэртэй алтан карттай болж байгаа юм байлээ. Маш их сайн одоо юмаа цуглуулад байгаа юм бол алтан карттай болно. За яах вэ зүгээр алтан гоонг ингээд цуглуулах юм бол энэ цинкэр карттай болж байгаа юм байлээ. Дижитал. Тэгэхээр зэрэг энэ компани бол боломж олвол жил ирэх тусам одоо өдөр хоног ирэх тусам юм нээлттэй байдаг. Тэгээд хүмүүст бас хэлэхэд ингээд та зүгээр нэг орчоод юм харанхуу одоо би яах юм бол хайх айлах юм бол гэдэг юм биш. Ягаад тэгэхэр хүн болгон өөрийн гэсэн аккаунттай олчихно. Тэнд бол бүх аялын мэдээлэл бүх юм таны гарт байдаг шүү гэж бас хэлж байна. Сайн нэмээд хэлэхэд. Монголчуу өртөөрийн нөгөө нэг 2 жилийн өмнө ирж ирсэн одоо аялна гэдэг яг шулуутсан байсан юм уу өвчин гараад ингээд. Тэр хооронд энэ хаачсан гэдэг бол би бас өөр зөндөө судаллаа л да. Тийм мундаг одоо Америкийн том улс төрийн зөвтгэлтэн байсан одоо нэртэй тийм их Америкт их алдартай юм хүн хуульч. Тэгээ санхүү эдийн засгийн хувьд бол асар мундаг тийм менежмент хийдэг. Тэгээ сая энэ битэрийн ярьснаас хойш 2 жилийн хугацаанд зүгээр суугаагүй шүү дээ. Incruse компани бүх бэлтгэлээ зэгээр өнөөдөр энэ өвчин хизээ юугаа өхнө бид нар та нарт өстой тасархаа юу мөлчлийн юм нэмээд одоо 3 бүсгүй 4 яриа сууж ил битэри 2 жилийн өмнө ярьж исэн юмнуудаар зөндөө нэмэгдсэн байна. Одоо саяны тэр буудлууд байна. Юу хотууд байна. Тэг курортууд одоо бүр тийм юу байгаагүй 2 жилийн өмнө. Тэгэхээр эд нар бас зүгээр суугаагүй ийм гоё юм харагдаад байгаа тийм. За тэгэл яг өнөөдөр бас бид бүхний оролцоог хүлээвч хүрэлцээрсэн та тавтай маш их баярлалаа. Тэгэд яг энэ аялал гэдэг өөрөө бас бид бүхний амьдралыг илүү утга учиртай болгодог нэг зүйл юм болоо гэж боддог. Тэгэд мэдээж цаг сайхан болоод бүх үзэр үйлчлэл гэдгийг нэтэр энэ коронавирус гэдэг зүйл намжаад аяллалын талаар маш олон сайхан мэдээллүүд гэд гал заах маань гэсэн дэлгэ хатаа хамтраад маш аялын тойрог нэвтрүүлэх өргөжлүүлээ гэгээд бид бүхний бас нүдтэй хүнжилээсээ гэж хүсэж байна. Тэгэд та бүхний зорсон бүхэн сэтгэл биелэх болтугай гэд нэвтрүүлэг өнөрлөж байна. За баярлалаа. За UBS телевиздээ бас баярлалаа. Аялал жуулчлалыг дэмждэг манай одоо том телевиз учраас бас баярлалаа гэдэг хэлээ. За баярлалаа. Өдөртэй та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэлт ой гарч байгаа утсаар холбогдоод за офис дээр очиод мэдээллүүдээ авах бүрэн боломжтой. Үргэлжлүүлэн та бүхэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.